Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ DM63 гэдэг SIM ордог ухаалаг цагийг танилцуулъя. За, энэ цагны дэлгэцний хэмжээ бол 213 инчийн AMOLED дэлгэцтэй. Хажуу талаасаа SIM картны оролттой. Эндээ энэ нь бол nano SIM карт орно. Бүх төрлийн үүрэн телефоны операторуудыг дэмжинэ. За, тэгээд дэлгэцэн дээр удаан дарахаар өөр дээр нь байгаа энэ дэлгэцнүүд байна. Та бүхний харж байгаачлан дэлгэцнийхээ загваруудыг маш олон янзаар сольж болно. Бас өөрийнх нь App Store дээрээс ороод олон төрлийн дэлгэцнүүдийг татаж авч суулгах боломжтой. За, тэгээд мөн энэ цаганд маань олон төрлийн функцүүд бий. За, тэгээд жишээлбэл хамгийн эхэнд байгаа энэ бол дуудлага хийх функц байна. Тохиргоо ороод Bluetooth болон интернет, дэлгэц, дуу гэх мэтлэн зүйлүүдийнхаа тохиргоог хийж тохируулж болно. Энэ цагны багтаамжийг харахад энд харагдаж байна, 16 ГБ багтаамжтай, 2 ГБ RAM-тай. Мөн бусад тохиргоонууд бас энд харагдаж байна. За, энэ систем рүүгээ ороод үзье. За, About хэсэг рүү ороод ингээд харахаар цагны ерөнхий мэдээлэл харагдаж байна. За, цаг бол DM 63 гэсэн цагны загвар харагдаж байна. За, 2 ГБ-ийн RAM, IMEI код, сериал дугаарууд, үйлдлийн систем нь 8.1 Android үйлдлийн системтэй байна. Бусад функцүүд харагдаж байна. Браузер, дуу чимээ бичих болон календар, контактууд, зургийн альбомууд, хадгалсан файлууд, дуу хөгжим, stopwatch, Google Map, зүрхний цохилт болон цусанд хүчил төрөгчийн хэмжээ, цаг, тарчидэн, тооны машин, олон төрлийн спортын горимууд, видео плеер, камер, энд камер байна. Энэ камер ингээ харж байна. Play Store руугаа ороод аппликейшнуудыг татаж авах боломжтой. За, өөр загвараар яаж харагдах уу гэж харъя. Энэ цаганд бол гурван төрлийн менюгээ гурван төрлөөр харах боломж байгаа. Ингэж нэг харж болно. Ингэж харж болно. Тийм. За, ингээд ямар загвараар харахаа та өөрөө сонгоод ингээ харж болно.